Хоолны брэнд, та бидний хамтын брэнд. Аа. За, Тэрэлжид яваад ирсэн. Бид хоёр сая нөгөө хуримаа хийгээд айгүй олон хоног яваад ядраад, тэгээ хоол хийхээс залхуураад замаараа дэлгүүрээс хоолны брэндийнхаа нааша цаашааг авцсан. Одоо энийг халаагаал будаатай ойлол идчихнэ. Эднээ ананастай тахиа айгүй хөөрхөн харагдаад байна. Өнөөдөр идээд үзье. Буцлаа болоо. Соус юм байна. Тэгэхээр соусыг халааж байгаа, дараа нь тахиагаа хийх хэрэгтэй байсан юм байна. Гэхдээ яах вэ? Угаасаа л холилдоод идэхээс хойш. Ийм том том тахиа юм. Аа. Час хийгээд явчлаа. Энийг өстө хүүхдээ сургуульд нь явахад юм уу, хүүхдээ сургуулиас нь тараад ирэхэд хурдан хоол хийхийг хүсвэл ананастай тахиаг сонгоорой.